Саяхан ингээд охиныхоо найз нэрээ цуглуулад яг тэ миний машин би нэг хаяа машинараа хөрүүлж мөрүүлж өгдөг юм програмор амт хэвчээ. Тэгээ явж яхад нь би нэг социализмынхаа үеийн тухай юм одоо хёнроо гэж юу юм те багчаа. Тэгээ залуучууд ингэж бид нар юу өмсдөг байсан. Тэгэл тэл хүүхдүүд ингээд бүр улам сонирхоод гайхаад байгаа юм. Хүүшээ та нарын цаг үе чи ямар ч гоё байсан те. Тэгээ гудамж нь дуртай хүн ярэ заимчдаг байсан юм уу? Тэгээ штэ. Я тамир яах чгүй толгойгоо хэлэл за уушлараа одоо дахиж хийхгүй гэж тийм шүү дээ. Ямар амар ингээл зарим нь том ухаан юм аа, зарим нь төрх юм аа гэдэг. Тэгээд хүүхдүүдийн буруу биш л дээ. Цаг үе чи өөрөө юм болоод амжиж яах юм. Тэгээд нэг хүүхд хэлчихсэн та айгүй гоё юм ярих юм ингээд та нарын танилцсан юм чинь өртлөнийх гоё хүүхдээ тий. Гоё юм адлын утгатай. Бид нар одоо яах юм бэ? Яаж танилцах вэ? Чатар танилцах. Тэгээ та нар болохоор захиа махиа өгөөл тэгээд сонх мохондоо наа шүглдэж мөглөл яасан хөөсий. Тэгээд 2 метрийн зайтай очиод гараа ингээд ингээд гой солилцох юм аа. Бид нар болохоор үшээ ингээд дур хөрөг бүх юмээ судалцсан. Бүх өнцгөөс танддаг болов. Тэгээд зүгээр баг уулзаад мөрөн дээр нь гараа цараад өвөө нөхшөө ингээд явхаар ингээд айгуу тийм гой юу байхгүй шүү дээ. Далд нууцлаг юм гой чанар байхгүй шүү дээ. Хүүхдээ тэгээд байгаа нэг бидрээч бас нэг талаар буруу биш. Гэхдээ яг энэ амьдралыг бас сонирхолтой болгоё тий. Өшөө гоё сонирхолтой юм ертөнцөд ирэл хийлээ. Эсвэл орчноо гоё гэгэн байлгая. Тэгэхээр янз янзын юм хийж байгаа, сэтж байгаа боловч гарч ирсэн. Тэр өчтөр өгөө ярьжсэн. Уггүй энэ одооны залуучууд айвуух босролтой байна тий. Юм мэдгүй усан байна. Бидний үед ингээд чэж мэдлэггүй л хэвсэн байхгүй. Аа. Эдний үеийнхэн ч болохоор ерөөсөө яг юм тэм чиглийн мэдлэг аягүй сайтай. Тэгээд бид нар болохоор багш нарын заасан юм энийг л чэжлэв, тэрийг л чэжлдэг, тэрийг л мэддэг юм шиг царайтай. Тэр чинь бидний өөрөө сонгосон мэдлэг биш. А эдгээр болохоор яг өөр өөртөө сонирхсан чиглэлээр юм аа мэддэг судалдаг. Тэрэндээ бол бүр ерөөсөө гарамгаа олчих. Аа. Мондөг байна. Уран зохиол сонирхдаг хүмүүс хэд ч сахийн судлаачаас хэд их хувь дээр мэдээлэлтэй юм тий. Яг тэрийг өөрийнхөө сонирхлоор тий. IT чиглэлийн хүмүүс хэд ч бүр ерөөсөө ичмээр нь шүү дээ. Фэйсбүүкэд дүнгийн сайшин цайшин болчихсоо бидний хувьд бол тий. Аюу. Өөр байгаа хэрэг. Мундаг болчихжээ хүүхдээ. Сайн бай. Бахархад байгаа шүү дээ. Манай Монгол хүүхдүүд бас айгүй. Одоо ингээд гадаадд ирээд хэлийн гадаад гарч байгаа Монгол хүүхдүүдийн тасан тогтч чадвар маш өндөр. Ёмиг хурдан богино хугацаанд сурч байна. Одоо манай охин энэ дээрээ яг энэ коллеж лицед яваад юм 2 жил гарсан л болж байна тий. Одоо ингээд хүмүүстэй ярих Франц үгүй гайхаад байхгүй яг юм бүр унган Франц хүн шиг ямар гоё юм төлөв ярьж байгаа юм бэ дуудлага муудлага ямар ч аялаг аа мундаг гоё ярьж байна хм харахад байгаа чинь тэр хүн дээ тэгээд нөгөө жижигүүд ч гэсэн одоо ингээд сургуульд явж байгаа тэгээд тэдний яриа мараа ингээд аялаг эдрийг хатгаад түүрчихгүй байна за бид мэдсэн нэрээсээ нөгөө нэг эвэрсэн хөл шиг юм сурах гэж бүр нэрээ нөгөө мө еврэ ингээд жижиглээл сулхагаас зөөлөл ухаан уг үдээл байгаа яг эдний хэмжээнд бол хүрхгүй байгаа байхгүй. Тэгээд хүүхдүүд ямиг маш гоё усаж авдаг, цагаан цааш шиг гоё хөдөлж авдаг. Тэгээд нэг тийм бас хүн гэж байгаа айц юм. Монгол хэлийг мартуулж байгаа юм тий. Тийм учраас би гэрт орж ирээд аль утгаар болохоор чи Францаар ирсэн ярихгүй шүү гэв. Яг тэр эдгээр чи өглөө 8:30 сургууль дээр очиод орой 4:30 хүртэл өдрийн 8 цаг тий Француудын дунд яг Франц ертөнцөд байж байгаа. Орой ирээд ихний нэг цаг бол бас бодлоо. Нөгөө Франц Монголтой хайлаа. Тэгж байгаа л тэгэл тэрний хоёр цагаас нэгтэл нөгөө монголчаар хэлдэг. Тэгээ яг байгаа орчин хүүхдийн нөмөрч агддаг байна л та. Тэгээд орой унтахт нь одоо сүүлийн яг манай 6 настай охин нөгөө бичиг үсэг сурж байгаа болохоор Франц үгээр уншиж байгаа. Тэрнээс биш би орой олон хүүхдээ Монгол үгээр уншиж байгаа. Заримдаа дүүрс ирдэг. Зохиогоо хамтран зохиогоо. Ярна ярна. А манай хүүхдүүд баг хүүхдүүд жоохон л багын дөрөвтөө тэгээд дараагийнхын 6-атай. Бид тэр хоёр багын ингээд багш магш нарыг хараад тал. Одоо хэрэг хүүхдүүд ингээд буруу зүйл хийх юм бол загнахтаа одоо манайхаараа ганаараа гэж амар урилга загнаад одоо юм уумар цохих юм байна л та. Бид нар болохоор бүр өвдгөл цууж агаад хараа харааныхын төвшин нэг чимхэл гэж ярдгийн бэ. Бид нэг нэг харлаа. Бүр гайхаа. Би ямар сайн юм ч одоо яаж байгаа юм бол чи тэр багш а би одоо энэ дээрээс хүнтэй харилцахгүй тэр хүүхдтэй харилцахгүй тэр хүүхдтэй яг ижил төвшөнд би чамтай ингээд шууд тий харилцаж байгаа чи юу гэж ямар ч ялгаа байхгүй гэж
мэдрэмж төрхийн тулд багш нар араас өвдгөл цууж агаад тийч ярьдгийм бэ. Тэгээ манаас ингэж ийдгүй юм, загнаад ийдгүй юм. Тэрөөс загнахгүй. Би хүүхдээс нөө Монгол зангаар асаад багш нь загнаснуу зодсон уу? Юу зодох гинхүү гайхаад байна. Жижигнүү тгээ гайхаад байна. Чи чи зодож болохгүй энэ болсон. Маш муухай зүйл. Зодож болохгүй. Манай багш зодохгүй. Чи загнаснуу гэсэн чи би загнуулаагүй. Тэгээ яасан чи би өнөөдөр блок хийдсэн. Яа блок гэдэг нь яа гэсэн чи хана руу хараад тэгээ ингээд тэр ханны булганд нэг буруу арсан сандал байд юм бэ. Ааха. Тэр сандал дээр ингээ уур муураа хүрэх юм багш нь ааж суулгач тийм ээ буруу хараад тайвширдаг сандал гээд нэрлэлсэн нөгөөхөө тэгээ буруу хараад тэгээд сайн бодож байгаа тэгээд тайвширхаар бодож байгаа юм аа хөөхий бүр тэгэж ингэж ханддаг анхнаасаа тийм сурчхаас чинь хүүхдүүд заавал ойлгуулж асууруулаад тийм тэгээр ингэж хүлээж авахгүй юм байл тиймээ айгүй юм сериозны маш зарчимтай хэлчингүү шууд хүлээж авах гэдэг болч тийм ээ тэгээ энэ мэтчлэн ингээд харилцааны юм ялгаануудыг бас авууштай зүйл үү. Би болохоор яг зарим нь тэгж шүмжилж магадгүй гадны хүн шиг л үгүй байхгүй. Бид нар хаа явсан гэдэг нь сайн юм түүгээд авч ивэл тэр шижир алт шиг юмнууд өөр юм болгоч юу. Бидний нэг өнөрт зүйлс маань дээшлэх багчаа. Охин чинь зодмоо. Чамтай уулзах хэсэ. Би чамд хайртай. Хоёр. Монголын уран сайхны кино. Ушаалсан хүүгийн. Үзэгчтэй манай онлайн зөвлөмж нэвтрүүлгийн маань энэ удаагийн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Орон орон тархан суусан байгаа монголчуудыгаа өрн оролцуулж байгаа. Франц улсын хувьд бол Францаас хамгийн анх удаа оролцож байгаа Монгол одоо эмэгтэй бидний нэвтрүүлгтээ оролцохоор яг одоо Францаас шууд холбогдоод бэлэн болсон байна. Би зохиолч халтрын болор Эрдэнэ сэтгүүлч мэрэгчлээ. Сэтгүүлч утас зохиолын мэрэгчлэр одоо Монголын хэвлэл мэдээллийн байгууллагуудад 15-6 жил ажилласан. Тэгээд тэрнээс бас чөлөө дуран бүтээлч хэлбэрээр ажиллаж байгаад тэгээд одоо Франц улсад гэр бүлийнхаа хамт ирээд 3 жил хэртэ болж байна. Манай гэр бүлийн өвөн бас түүлч 18-ч аргачлан Эрдэнэ солонго одоо сайхан шүлгүүдтэй одоо мундаг 18-ч гэж би бол боддгийн. Сайн 18-ч байгаа бас мундаг сэтгүүлч байгаа. За та хэлтрүүлээ сэтгүүлч тоцохлын мэрэгчлэрээ 15 гаруй жил ажилласан гэрсэн. Хүн болгонд нөгөөний ажлын хамгийн анхны ажил ингээд аягүй дурсамжтай гэдэг бах тий. Яг яаж тэр мэрэгчлэрээ хамгийн анх ажилласан гэдэг нь хамгийн анх одоо намайг сэтгүүлчүүд одоо гутлан оруулсан ялцчгүй яруу найрагч цагийн дүгнэж аргалах маань би нэг юм жоохон юм шүлэг мүлэг бичдэг бас нэг хүүхдэд байдаг да тийм хүүхд байсан тэгээд хөдрийн тэмдэглэл бичих дуртай монгол хэл уран зохиолгын хичээлд бас аягүй дуртай тэгээд ерөөхдөө юм л биччихвэл нэг бахан ханжаад нэг тийм хүн ном уншдаг юм бичдэг
Тэгээ тэр чиглэлээр одоо зохиолч Батарчин Дарима гэдэг бүсгүй байгаа. Тэрэн дээр би одоо хамгийн анх одоо хэдин шүлэгтэй нэг юм тэмдэглэлийн дэвтрээ бариад очсон. Тэгээд миний шүлгүүдийг уншичаад над руу ингэ сонио харснаа. Миний дэ чи бол ерөөсөө юу үргэлжсэн үгийн хүн байна. Би бол чамайг яруу найрагч гэж хэлэхгүй. Гэтэл яг хөөхөн гоё санаануудаа чи санаануудаа ингэ шүлэг биш өгүүлэг болгож үзүүд ямар юм бэ? Тэгээд надад нэг 2-3 сэдв өгсөн. Тэгээд чи ерөөсөө энэгээр нэг өгүүлэг бичээд иргээд яг ямар шоухан юм байдгийг шилээгүү. Тэгээд тэгэхэд чи би 16 настай байсан. Өө тэг. Тийм тэгэл гэрлугаа явсан 3 хоногийн хугацаа өгч байгаа шүү дээ. Тэгээд нэгэн бодлоо уншлаа зөндөөлөх юм уншсан болохоор ерөөхдөө нэг тэмхэн байдаг гэдэг нэг чиглэлийн мэддэг. Тэгээд ерөөс бичиг гэж оролдож үзээг яа тэр зохиолч мөхөс нар ч аа тэнгэр мэнгэрэс буусан юм тийм тусдаа хүмүүс гэж боддог. Тийм тэгсэн чи тэгээд яа чи над дээр ирж гин гэж яг анхудаа мэдрэмж төрсөн сонин тийм одоо хөөрмөр тий өнгөрмөр тийм мэдрэмж. Тэгээд яг нөгөөх одоо мэдрэмжийнхаа одоо юугаар дуудлагаар нэг 3-2 өгүүлэг бичсэн. Надад 3 сэдвээр өгөөд 2 сэдвээр нь би бичижсэн. Тэгээд болжмор тэгээ эмээ гэд 2 сэдвэр. Тэгээ тэр 2 өгүүлгээ бариад очсон чинь одоо тэгтэй хэл тоогоод. Хөө айгуу том үг хэлсэн. Тэгээ одоо тэр хэлсэн үгийг би одоо энд хэлэхээр нэг өөрийгөө магтсан болох гад энэ 2-т бас одоо өндөр тэнгэр залгарсан талигаас ч оссон мундаг том зохиолчтой бас одоо дорд үсэг хэрэг болчих юм болов уу гэж одоо тэр үгийг орхиод тэгээ ямар ч хэсэг их тоосон. Тэгээд чи цаашдаа одоо өгүүлэг бичих хэрэгтэй. Энэ өгүүлгээ одоо үлдээчихээ би ингээд энэ чинь барай таньдаг найз нөхдөө одоо зохиолчтой үзүүлэхийгээд тэгээд аваад. Тэгээд 2 хоногийн дараа над руу яриад чи хүрээ дээрээ гээд тэгээд яваа очсон чинь. За чи тэр нэм гариг сонины эрхлэгч та тэн хүмүн жаргал яруу нарч байгаа мэдхүү хөө мэднэ л. За чи яваад очио. Тэгээд очиод юу яа. Энэ одоо юуг намайг явууллаа гэж хэлээ. Тэгээд аюу яавал одоо хэрхэн хүлээж авах нь ямар ч хэлсэн чамаг их тоосон чи яваад чад. Тэгээ түмэн ах дээр оцсон чинь өөдөөс л баг түмэн ах чи их юм марзуу юм баг. Цаашлуулаад загнаач байгаа юм шиг ингээл цаашлуулаад байдаг. Яах гэж ирсэн чи хэн дууцчих чи дарима гэж хэмээд би танихгүй танихгүй өнтөр. Тэгэл жоохон цаашлуулж гэсэн одоо занааш нашра ах нь цохолоод чи уньсан хоёр гуулийн өгс юм билээ. Тэгээд тэр хоёр гуулийнх нь нэгийг би одоо нэм гараг сонин дээрээ та нийтлэх гэж байгаа. Одоо энэ хүн уншаа сууж байгаа. Эрдэнэ төрлөөр сууж байгаа. Аа нэг нь болохоо би Монголоор хаачаад өгсөн байгаа. Тэгээд би чамайг их тоож байна. Чи анхны өгүүлэг гэж одоо багш чи хэлсэн. Би бол итгэхгүй байна. Чи худлаа ярьсан баг. Тэгэл анхны өгүүлэг юм бол одоо үнэхээр анхны өгүүлэг юм бол би бол их тоож байна. Тэгээд чи ерөө сонир мөндө ажиллах сонирхол байна уу? Хүүе байлгүй яа гэдэг. Би хар багаас сэтгүүлч авах гэж мөрөөддөг гэсэн. Тэгээд тэгээ бол ажилгүй яах вэ гэсэн амар дуртай байна. Тэгсэн чинь за тэгвэл чи энэ ардын эрх сонины ингээд мэдээл шуурхай мэдээллийн албанд одоо эхлээд мэдээ бичиж сураа. Мэдээ бичиж сурч яаж дараа нь сэтгүүлч болно. Зөвшөөрч чинь зөвшөөрч чинь аа гэв. Тэгэл хамгийн анх ардын эрх сонинд би чинь түмэн ах намайг хөтлөөл тэр шуурхай мэдээллийн албаа юу нэгдүгээр нүүрний одоо өдөр тутмын мэдээллийг бэлддэг тэр албанд л хамгийн анх сэтгүүлч гээл. Сэтгүүлч болчих санаатай сэтгүүлч яхав дагалдан батлагын оюутан маягийн хүн яваад орж ирсэн. Тэгэхээр та хэдтэй байсан гэсэн үг вэ? За тэгэхэд ч нь бол одоо би дараа нь тэр чин бол бүр дараа нь авахгүй нөө зохиолоо үзүүлснээс дараа бас нэг 2 жил мөлийн дараа авах шүү 20 морьтой байсан уу? Тийм 20 морьтой байсан. За би өште 2007 он хүртэл юунд хамгийн сул би нэм гариг сонины ерөнхийлөгчээр ажиллаж байгаа. Гэтэл энэ аяг сонин байгаад хамгийн анх одоо сэтгүүлч авахдаа нэм гариг сонины ерөнхийлөгч төмөн ахтай би очижээ. Ааха. Тэгээ авахаа бүр одоо хамгийн сул одоо сонин хэвдлээ одоо өдөр тутмын ажиллаас татгалзаад би чөлөөт урамтуулж болоо гэж хэлсэн. Одоо Монгол News компани тий нэм гариг сонины бас ерөнхийлөгчээр ажиллаж байгаа. Балд орж талгаач балд орж эрхлэгч манай Монгол News компани зөвлөж байсан шүү дээ. Тэгээ бал ихлэх бас намаа явах одоо хөвөлдөг. Тэгээ бодор ирдэнэ чи бол одоо айгүйх юу яана. Айгүй тийм одоо манай одоо энэ орс морсод ингээд авч явах тэр бестселлер болоод байгаа зохиол нь бас хөгий бийгээд ахи. Чи бол чадна шүү дээ. Чи одоо юм бичгээл. Тэгэл намаа гэж чи өрөөсөө нэм гариг сони хамталтыг нэм.
хойлоо ерөөсөө сайхан яраатаг өгөөлөө. Би ч их хөөрхөн амтна. Тэгээ би гайхаад амдралтаа анх удаа багчих юм. Тэгээ тийм нэр томьёо багы сонсох гээд байгаа юм яах. Тэгээд ой эрхлэгчээ арай л тэг би чадахгүй хаа. Чи чаднаа чадна. Чи ил чадахгүй болов уу чи. Чи тэр хавтас тэр мэргэж багтдаг штеп. Тэгэл чи яг зохиогоод одоо юм бол энэ аюунууд гомомомо фасчин гэдэг таавал явчих. Наад надад чи ертөн зай амир сонир мэн. Тэгээд ням гараа сонины хамтлагийг нэмдэг баатар болоод тэгэл бал эрхлэгчээ хатгаасаар явж нөгөө хамгийн анх эротик өгүүлбэр одоо сонины хийгэлд доктортойгоо бичиж иллээ. Тэгээд совин гэдэг авчтай. Хамгийн анх юм юу нэг цуурлаар ингээд сүүлдээ нөгөө цуурлуудаа нийлүүлсэн чинь гурван цуурл ном болсон шүү дээ. Тэгээ нөгөө Mobicom ч хамгийн анх нөгөө нэг юу яаж байсан шүү дээ. Тэг контент гаргаж ирсэн дээр одоо өгүүлсэн. Нөгөө сонсдог үү лөө? Сонсдог тэгээд бас үнэхээр тэгээд тэр контент хамгийн анхны юм байна даа. Бицэн. Аа за за за. Тэгээд айгу нөгөө юу сонины юм уу одоо борлуулах гэдэг айгу сайн юм лээ. Тэгээд сүүлдээ би бүр ингээд залхаа хөрөө өөр юм бичиж чадхаа болоо. Тэгээд эрхлэгчээс гуйсан байна. Одоо би болчихъя. Одоо хоёлаа сонгоо өгүүлчихье. Тэгээд совин нөгөө байгаад бахаар айгу ингээд ян зан зүйл хөсөлтүүд ингээд хандлагууд бэлдсэн тий. Айгу эвгүй нэг ядаа тэгээд зарим эрэгтэй гээл зарим нэмэгтэй хүн байдаг. Зарим бүр гамбууш юм байна гэж нэгдэг. Тэгээд сүүлдээ хүүхнүүд нь ингээд энэ залуу танилцуулж өгөөч мөгөөж байл манай ажлын хүүхнүүд мөхнүүдийг ээрэл нам эрэгтэй хүн гэж. Аха. Эрэгтэйд нь болохоор энэ гоё совингийн хүүхэн байсан гэдэг юм зургуул яа. Зургуулж өгөөч гэсэн. Сонин сони юм гаж юмнууд аягүйх гарч ирэв. Тэгээд сүүлдээ эрэгчэд хэлсмэх. Одоо би болоё эрэгчээ. Бис зөндөө өвчлээ. Одоо би цааш та өөр юу ч хийж чадхаа бололтой. Би бүр ингээд гараас юм гарахгүй нэ. Болё гэсэн чи. Таа замид өөрөө мэдхэл бол мундаг байсан чадсан. Солоо хамгийн анх одоо сонсон бодсонтой хөрсөн одоо бахан чамаа багч чинь чи одоо цааш та юу юм яриад байгаа таа юм яг тэгээ хэлчин гоот нь би ерөөсө чөлөөт уран бүтээлч болмоор би юу яа одоо өдөр тутамд те махны машин шиг юм ажил ингээд хийх надад хэцүү биш үү би ингээд 50 амглан суугаад уртаа юм хийгээд аюу хоолн тууж тэгээ кино зохиол хийх бодол хүслээд байгаа юм болоо та надад ингээд чөлөөлж өгөөч юм ихсэн чинь ингээд бүр та өөртөөс ингээд хасаж баймар харамсалтай байна чи нэрээ за одоо яах вэ тэгээд хуу хүнэл одоо сонголтчтэй тэгээд мэдүүд ихтэй алдааг байхаа чи олцоо хол явнаа хол явна шүү гэж тэгээд зүрх юмсаа надад нөгөө сониноос гарахад өөртөө маань тохолт хийж өгөөд амжилт хүсэл тэгээд 2007 онд би хамгийн анхны гол сонины одоо юугаас эрдэгцээс чөлөө дуран бүтээлчээр гараад тэгээд ерөөсө гэртээ ёстой үнэндээ зүгээр суугаагүй айгу маш их ажилтгий. Тэрнээс ч хойш тий кино та дөрөв кино өнөөдөр хүртэл дөрөв кино. Тэгээ тэрнээс ч хойш бас нөгөө нэг дууны яруу найраг руу бас руу татчихж байгаа. Тий айгу олон дуу бас гарсан. Тэгээ азар л юм да мундаг уран бүтээлчтэй ажилласан. Тэгээ дуунууд маань ерөнхийдөө бүгд хийс болоо. Тэгээ нэг тийм дууны шүлгийн амтнд орсон. Тэгээд туужуулчихж хэлсэн. Кинонод бичсэн кино олгоно аа нөгөө заавал тууж хэлбэрээр нь гаргадаг тийм ажилтаа болсон. Яагаад тэгэхээр одоо нэг зохиол бичээ тавьдаг. Тэгээ кино хийхээр нөгөө уушигчд ингэдэг байхгүй нөгөө найруулагч дандаа өөрийнхөө санааг тусгаж штэ. Чи нөгөө найруулагч ажил гэж тусгаар ажил байгаа. Дээрээс нь операторын ажил гэж орж ирнэ тий. Зөвлөхүүдийн санаанууд ингээд нөгөө нэг ямар нэгэн бүтээл чинь тус тусдаа адилхан нэг үндэснээс гарч байгаа боловч өөр өөр хүмүүс хийж байгаа учраас ургаж гарах нь хэлбэр шал өөр юм хэлбэртэй болоод тэгээд ингээд хүмүүс тийм маргаан гарах байхгүй одоо ийм юм дээр логик алдаа ингэсэн байнаа ингээд нэг боо юм зүгүүцтүүд одоо гардаг тэр утгаараа яг зохиогчийн үндсэн ажил нь энэ шүү тэ а хэрвээ та бүхэн киног нь үзээд одоо тийм ийм санагдж байгаа бол одоо туужийн үзээрээ уншаарай гэдэг бараасаа кинонуудаа ер нь бүгдээр нь тийм туужийн ном болгож гаргасан шүү. Тэгэл ер нь уучлалт өрнө гэж. Би тэгвэл таньс нэг юм асуучих уу? Танд тэгээд яг аль нь хамгийн их таны сэтгэл зүрхийг татсан одоо би энийг нь л хийх дуртай гэсэн одоо зүйл нь яг аль нь вэ? Тэг яг миний өөрийн одоо уран зохиолын чиглэлээр яг өөрийн барьж авдаг төрөл маань болохоор манай одоо уран зохиол судлаач чөмжлэгч нар гэмээр өгч байгаа. Сэтгэлгээний өгүүлбэр бичдэг.
Яг тэр сэтгэлгээний чиглэлийн тийм өгүүлбэрүүдээ би бичих юм байна. Өгүүлбэр эсээ одоо ч гэсэн бас тэндээ байгаа. Аа тууж юу өднөр бол зөв өөрийгөө өвдгээл эрэлхийл хийгээл байгаа хэлбэрүүд. Янз янзаар бичиж байгаа, реалист тууж бичиж байгаа, нэлээд модерн чиглэлийнхийг бичиж байгаа. Заримдаа жүжиг бичиж туршиж үзэж байна. Тэгэл дууны үг мөг одоо яг тий гоё аяа сонсоод ерөөдөө бол нөө дуучт маань дандаа аяа авчирдаг. Аа. Аян дээр үг одоо бичих юм хэцүү. Тэр утгаараа аяа авчирдаг болохоор аяагийн сонсоод аяа гэдэг чинь өөрөө танаа юм хилдэг юм зүйлтэй. Өөр үгтэй байдаг багчаа. Тэр далд цаана байгаа үгийг олсон. Тэрөө сонсгох бол бөөм баяр болно шүү дээ. Тэгээд үл таних юмхтэй тэр бол яг тэр анх аяа авчирч сонсгосон. Аа. Тэгээд балхах биш үл таних юмхтэй чи байдрыг. Аа. Балхахтай ажилласан, байдрагтай ажилласан, аа бүж ахтай ажилласан. Аа. Тэр одтай ажиллаж байсан юм бэ. Аа. Зарим тийм санаа багчаа. Тэгээ сэтгэлгээнийхээ чиглэлийнхаа тэр одоо өгүүлэг богн өгүүлэг зүйлнүүдтэй би илүү туслах одоо ч гэсэн тэргийг туслах. Тэгээ өөрөө бас жоохон эвдэн аа бас нөгөө хамгийн анх гаргажсэн номнууч гээд сэтгэлгээний чиглэлээр би яг 4 ном гаргасан шүү дээ. Хамгийн анх Cushion гээд 2002 онд гаргаад тэгээ би бит 2004 онд дараа нь Диважингийн хөрөглөлөө тэг нэрнээс хэлэн бол. Би 2006 онд Диважингийн хөрөглөлөө гараад 2009 онд тэгээ юу гарч би бит хоёр жил гарсан юм шиг. Тэгээ дөрөв энэ чиглэлээр дөрөв юм ном болчихсон байна. Аха. Таны одоо хамгийн их цаг хугацаа зарцуулж хамгийн их хөдөлмөр шингэж ордог бүтээл нь одоо яг ямар төрлийнх нь бүтээл хамгийн их танаас одоо шүүсчих нь гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Дургуй хийсэн ажил. Дургуй хийсэн ажил айгуу хэцүү. Нэг удаа надад нэг юм санал ирж ирсэн реклам одоо инээмсэглийн 4 сарын нэг юм болж байгаа тоо. Инээмсэглийн тухай юм реклам бичиж өгөөч, рекламын тухай бичиж өгөөч. Тэгээ тэр үед би инээмсэглэх байх тухай ер нь муушигч тэмдэглэхгүй юм сэтгэлийн дараалтд орсон өгөн гэсэн. Тэгээ тэр рекламын одоо тариф их өндөр байсан. Өндөр үн санал бол. Тэгээл яг мөнгөний утгаар авчмаар байдаг. Тэгээд нөгөө муушиг тэмдэглэхгүй юм чинь би хин хуураад чадах, өөрийгөө ч хуураад явах тий. Үзэг бол ус хөдөлгүй юм байлээ. Тэгэхээр ер нь бол тэрийг би бичээгүй төгтлээ. Би үнэхээр чадахгүй маань уучлаарай. Яг одоо бол миний сэтгэл зүйн тий. Үнэм сэтгэлийн өвчөөхөн цэцээ аасаа тэгээд би бичиж чадахгүй. Гоё баяр өсгөлтэй хүн дүүгөрөө гэдэг. Тэгээд ихэр миний одоо хамаг шүүс юм шахуул одоо хэцүү дургуй хийсэн ажлууд хамаг шүүс шахна да. Одоо хүмүүс одоо ч бол айгу сонин сонин дахианууд хийдэг шүү дээ. Тэгээд аваагаасаа одоо салхачаа салхатаа нэг дөрвөн мөртөлчөд явъя. Тэгээд энэ минь ингээд дээрлэхэдж байгаа юм шиг тий. Айгу муухай байтал та. Тэгээд нэг тэр хамаатны маань тэр нь нас орчлаа. Чулууных нь үгүй бичиж байна. Тийм юм ингээд хачаа хэлчих. Одоо шинэ жилд өгөхөөр Санта Клаус үг хэлээд өгөөч. Бичээд өгөөч. Манайх ингээд юу одоо юу тоолох гэж байгаа. Урлагийн үйлдэл тоолох гэж байгаа. Манай хөтлөгч үг бичиж өгөөч. Тиймэрхүү өгнөө. Үнээр үзэг хөдлөхгүй. Айгуу тийм хөнгөлт төрдөг. Аха. Үзэгний үзүүрээр ингээд чанд бол айгуу амархан штэй гэж хэлдэг. Аха. Тэг, ер нь бол бид нар ч нөгөө нэг айгуу тийм дотор эмоцороо тий, гоё сэтгэл хөдлөлөөр өөрөө өөртөө таашаалаад би бол хоббигоор амьдардаг гэж боддог шүү дээ өөрөө. Аха. Авьяасараа биш хоббигоор. Тэгээд нөгөө А янавчлаа. Тийм болохоор. А. Тийм болохоор аим тиймэрхүү сонголт байгуу. Илтүүцэж хүлээж авах. Дургуу ер нь бол. Тэгэд ийм их сэтгэл хөдлөл энэ бичих энэ дорх хий хаанаас яг яаж гарч ирсэн? Дурхсэл. А тий тэрээс зүгээр ингээл байж байгаа л ингээл бичээд байгаа ч байхгүй шүү дээ. Нэг тийм юманд яаг гэдэг лээ нөгөө хөглөгдөг ч гарна гэдэг тий. За ер нь бол мэдгүй. Хүмүүс нэг ингэдэг ш нь онгодын юм цал буруулалттай цав цагаан үстэй өвгөн ингээл тий хааны газаас хараад толгой илээл тэрүүгээрээ дамжуулаад үс самнаач юм ингээ юм өвжид өвжиддэг гой гой төсөөл хийдэг. Гэтэ миний хувьд бол бас боддог ш тий ягаад ч юм би ингээд бичих дуртатаа өөрөө зохиогоод үүдэг юм биш. Энэ зүгээр яах юм шиг байна. Би ямар нэг юм далдын тий энэ амьдралын утга учирыг хүмүүс ингээд тайлхсан тэг учраас ойлголгсон ямар нэгэн тийм далдын хүчний үгийг дамжуулагч юм болов уу зохиолч нар гэж би боддгийн. Тэр утгаараа заримдаа ингээд бүр ингээд ямар ч нооргүйгээр
бүр ингээ урсгаад цаанаас хүн чэж чэж бичиж байгаа шиг ингээ тачигнаад бичээл сурчна. Тэгээ заримдаа болохоор ингээ өгүүлбэр өгүүлбэрээр ингээ зурс зурс гэж орж ирэв. Тэр үедээ би ингээ хадгалааны утсан дээр нөгөө юутай магнитофон юутай дуур агууртач тэрэндээ бичээл хадгалаад тэгэл мартцсан явж байгаа л дараа нь бүр нэг хожим ингээ тавтаа үед мэдээ утсанцаа нөгөө хураас юмудаа сонсонгүй. Оо эн чинь ийм гой санаа байсан чинь энэ шиг цогцоор нь энэ чинь ингэчих юм байна гэдэг юм орж ирдэг байхгүй. Ерөөхдөө шинэ идэ, шинэ санаа гэдэг юм магадгүй байхгүй хаа. Бид нар зүгээр юм байдаг зүйлийг өөр өөрсдийнхөө өнг хэлбрээр л дамжуулдаг байхгүй. Ер нь бол бүгдээрээ л энэ амьдралын утга учир хувь хүн өөрийгөө таних, би ертөнцийг таних тэр эрэл хийлэлээ бүх урам бүтээл явж байгаа шүү дээ. Одоо уурлаг одоо юу урам зурагдуу гэж юм орон зохиол юм бүгдээрээ л тийм бисэртэй байдаг байх гэж байна шүү дээ. Ороо орны ч юм уус өөр бусад хүмүүсийг харж нэг тийм жишээ болгоод хөгжүүлж ийч нэг бас ингээд эсвэл нөө харьцуулж ийч аа одоо нийгэм нийт ингэж яваад байгаа юм байна а гадныхан бол ингээд байгаа юм байна ч гэдэм үү. Ингээд хүмүүс нэг тэгж өөрийгөө хурцлаадах шиг байдаг те. Таны хувьд тийм зүйл байдгүй. Хэрвээ тэгэд ирвэл хэлбэр болчихсон. Аа. Хэлбэр шинэ. Би ингээд өөрөө өөртөө хэлбэр тогтоохгүй байх шүү дээ. Бид нар ийм хэлбэртэй юм чинь би жоох ийм их хэлбэртөө орчих. Би бол тийм дургу зүгээр ингээд хэрвээ усаар тусах юм бол зур дадгаа асахчих тийм хурхрээ шиг тэгээл дуртай үедээ асгаад усан татрах юм бол тэгээл татарчаал тэгээл байдгүй. Заримдаа бичгүй 2-3 жил бүр тийм байснаа марцтлаад юм тийм юм. Өөр юм тэгээл тэгээл оюм хүм ой чидэл дуулж хууртал тэгээл татраад явдаг чинь. Зурж муурал садарч өгнө. Заримдаа болохоор ерөөсө бусад бүх ертөнцийг марцаад хүн нөгөө тэрэндээ орно. Тэгээ ян занс л идэх багтээ өөрөө ерөөсө хүчилж алгадах л дурггүй. Аа. Алгадахаар. А мэдээж бичиж байгаа юм чинь нөгөө үзэгнийхээ баг хөдөлгөөнөөр л хүний амьдралыг, хүний сэтгэлийг ингээд бүхэл юмыг ер нь сэтгэлгээ хүртэл ингээд өөрчлөх юм боломж танд ингээд байна. Үзгээр ийм амир хүчтэй юм хийдэг болохоор жижиг юм уу одоо гүйлгэн дээр ч юм уу? Судлаанууд бол маш их хийдэг бах те. Та тэр судалгааны тийм ерөөхдөө бол яг би ингэж бодсон. Одоо ингээд эргэд харахаар бүх тохиолдлууд маань бүх өгүүлбэрүүд маань ер нь ор хаосноос цохос юм байхгүй. Ямар нэгэн амьдралын бодит зүйлс тийм түүхээс санаа авдаг. Бодит түүхүүдийг буулгадаг. Кинонууд маань ч ерөнхийдөө бүгд бодит хүмүүс бодит дүрүүд олон шинжтэй байж байгаа. Тэгээд тэр утгаараа би энэ дүрүүдтэй бас айгүйх эмзэг ханддаг. Тэгээд одоо хэрэв сайхан надад нодлон уучлан билүү надад нэг уншигч маань захаа хэлээд хой цохос. Тэгээ би тэр одоо намайг олон жил дагж байгаа, олон жил уншиж байгаа. Аюу сайн мөв бүх тохиолдолд маань шүү. Тэгээ тэрний цаханд нэг л өгүүлбэр шүү. Тэр болохоор бүх эсрэг дүрийнхаа баатнуудыг аварч өршөөж, хайрлж, имэрлж үлддэг. Имэрч үлддэг танд баярлалаа. Тэгээ нэрээ яг тийч хилэн гутна хаарсан чинь тийм юм бий гэж алчгнуур юм бий. Би амар ингээд нөгөө зохиолынхаа эсрэг дүрийг ингээд бүх уншигч одоо унш ном юм уншаа сурж байгаа юм тэр эсрэг дүрийг үзээ ядаа багыг нийлж байгаа бидээрээ бидээ зохиолчтойгоо нийлж байгаа алхах бэлэн болж байгаа байхгүй юу. Тийм гол эцсийн вариантн дээр нөгөө эсрэг дүрээ ингээд өршөөгөөд бүр тас эсрэгээр нь сайн хүн болгоод ч юм уу тэгээд тэгээд нөгөө эсрэг дүр ингээд тэтэрмгүүд дуусгаад бүгд нийлээд алцсан хойно бүгд тэмдэг гимшиг сэтгэлзүүгээр үлдээдэг тийм дандаа юу хийд юм бэлээ. Сүулт мэдсэн тэрийг нэрээ тийм юм бэ. Тийм учраас ямар нэгэн дүрийг би ор хаоснаас хамаагүй харамсалтай ч юм уу хамаагүй цусны үчир ч юм уу тийм юм бичих би боддог шүү дээ. Хин нэгний хувь заяа магадгүй миний үзэгний үзүүрээр явж ирвэл тий нэг зөв билэг гэж юм бэ тий тэрнүүгээрээ ингээд очиад наалдчих хин нэгний амьдралын сүйтэлч юм болов уу их айдаг үзэг болсон аюултай. Тэгэхдээ давшигдгүй шүү дээ. Яг ингээд бичих биш үү тэгэндээ гэн гут үгүй зөрөөл шал өөр юм болов. Энэ хүрээгээ нэг юу яах гээд айлах гээд нэг аимшиг өгүүлэлт хийчихсэн тэргэл гартаа шүнгүүд. Ахаа. Нэр мэр нэг гарчин гарчин супер аимшиг болсон байхгүй юу? Тэгээ яг тохиол бичээд болсон нөгөөх нь хошин шав. Хошин өгүүлэлт болсон. Тэгээл бад зүрс өгөл. Тэрээс айгаагүй. Тэрнээс. Мэдээж таны нөхрийг бас энд ярихгүй болох байх. Тэгээд бас олон үзэгчд маань сонсгох хүсэж байгаа. Та хоёр маань анх яаж гэрэл болсон бэ? Тэгээд нөхрийн талаар та бас нэг яриач. Хоёр яасан? Одоо би түрүүн нөгөө ярьсан шүү дээ. Одоо Түмээх ингэж хэлсэн шүү нөгөө энэ одоо цохолч би хүнээр ингээд сагтар суулж байгаа гэдэг. Аа тийгсэн. Би тэрийг мэдээгүй. Тэгээд сүүл бүр ерөөсө саяхан 5-6 жилийн өмнө надад
нэг болчмор нэг балаа өгүүлэг орж ирсэн. Би тест боо уур болж байгаа бол чинийх байсан юм биш. Тэнийг дор ажиллаж исэн. Тэгээ тэр үедээ намайг бас наач өрөө мдэггүй, би бас ус наач мдэггүй. Тэгээ миний хамгийн анхны өгүүлэлт манай нөхөр гар хүрсэн. Ямар сонирхолтой вэ? Тийм маш сонирхолтой. Тэрнээс хойш миний бүх ном зохиол, бүх юмны манай редактороор манай нөхөр явж байгаа. Тэгээд ерөөхдөө хамгийн анх намайг ном бич мич гэд ийм том урам мөгж их тодгор энэ ертөнцийн рүү хөтөлж оруулж ихэ одоо чигтэйхэн шүтэн биш ирч явсууж манай нөхөр баггүй. Би болохоор юу миний ном мом бичнэ цаашаа харсан. Тэр мэдэр чи тусдаа өөр мөр ертөнцөд төрдөг юм биш юм шүү. Тэгээд үгүй үгүй тийм байхгүй чи бич чи угаасаа нөгөө нэг би нөгөө тийм өдрийн тэмдэглэл хийсэн шүү. Өдрийн тэмдэглэлээ хүнд уншуулахгүй нэг удаа манай хамаатнууд нэг ороод ирсэн чинь бүгд эрэ тойруулаад уншсан ингээ инээлтээ суулгахаар тэр тэмдэглэлийн тэмдэглэлээ шахтаж тийм үнзэг байсан. Яг тийгээ тийм хүн чинь ингээ ганцхан хүнд итгээд уншуулсан манай нөхөхгүй. Тэр чинь тэр зүгээр л үргэлжлэх үстэй. Бас тийм ойр дотно ч зүгээр юм. Нэг ажлынхны те нэг ажил нэг дор ажилладаг хүмүүсийн тийм маягаар үргэлжлэх. Тэр үед нэг юм яа ч уншуулмаар санагдчихсан. Тэр дотроо миний үе тэнгийн насны ганц хүн байсан ч юм уу. Аа. Ганцхан ах мөд бол юм. Тэгээ тийм болохоор итгээд тэгээд нэг уншуулсан. Тэсэн чинь л ерөөсөө чи ерөөсөө л ном гарга. Цоош нь ертөнцөө чиний чинь цаавал гарах хэрэгтэй. Тэгээ би итгэсэн байхгүй яа. Тэр манай энэ өөрөө улсын багшийн сургуулийн бас утасгүй байхгүй. Тэгээд өөрөө их гоё бичдэг. Би чинь хинч биш байх та. Хинч биш байх та ням гаруй сониг уншаад Эрдэнэ солонгос гэж ямар гоё юм бичдэг юм хэвээ гэж. Бүх юм ин уншдаг байсан баг. Тэгээд тийм болохоор айгүй. Тэгээ хамгийн анх сонинд орчоод одоо энэ скулч Баландарж ганц юм гэж ярьжлага ярьжлага мастер ганаа дээр нэг хэлчихсэн нүлээ найзууд ганаа тасаж чинь Эрдэнэ солонгос ямар хүн байна ямар хүүхэн байна гэсэн чинь тэр байна гэж тэр л яаж чинь манай ингээ хөгцөлтэй гэж ингээ харсан чинь тэгэх юм эрэгтэй хүмүүс л яах вэ эмэгтэй хүмүүс байдгүй бүгд эрэгтэй нэг турхаа эрэгтэй Тэгээ би бүр гайхаа аль нь юм бэ тэр эмэгтэй хүн байхгүй шүү дээ аль нь юу эмэгтэй хүн аа чи эрэгтэй хүн байхгүй аа оо за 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 тэгэж байгаа хамгийн анх мэдчихсэн аа тэгээд эпитоор чинь юу асар танилцсан түүхээр би Монголоос гарахыг өмнө хамгийн сүүл хамтран амьдарч гээд кино байсан залуу хүн хоёрыг зураач болох хэлсэн болохоос шүү ааа тэгээд бодож түүхээр кино хийж аа танд Одоо яг энэ хийчихээс ажилласаа хийж биш одоо мэрэгчлээсээ бүр шантарч байсан үе байгаа юм. Тэгээ бүү мэдээж байсан бах тий. Яаж шантарч ив яаж буцаж орж ирэв тий. Аа юу яаж ирсэн? 2000 онд би ч анхнаа төрүүлээд тэгээд нөгөө нэг гэртээ хүүхдээ асраа сууж байдаг шүү дээ тий. Энэ гол одоо хөрхийн юм асарчсан маа хандлагур гэсэн чи. Бид хамт ард ирэхэд ажиллаж. Тэр намайг ураад тэгээд энэ каналдаа тэгээд үг сонныг шинээр үүсгэн байгуулж байгаа. Тэгээд үг сонинд ингээ хамтарч ажиллаж. Тэгээд хандлагаар ерөнхийдөө чинь би үг сонь хариуцлагатай нарийн бичгээр анх орч бид нэр ажиллаж. Тэгээд тэр үеэс эхлээд би уулзалт орохгүй уулзсан. Яг парламентын ертөнцөөр яа уулзах гэсэн уулзалттай ингээ шууд уулзсан. Тэгээд шин хин бэ ер нь энэ гоё самбар дэх гоё царинууд яах юм бэ гэж санагдсан. Тэгээ тэр үед бол ерөөс уран бүтээл гаргах юм шиг хүсэл багахгүй байхгүй. Угаасаа өөрөө нэг жоохон тийм уран сайхны юм бичих сонирхолтой юм чинь устд бичээд бичвэл муухай тий. Тэгээд юм бохор юм бараг л юм эртний маягийн юмнууд бичих гэж бичсэн. Муухай санагдсан. Тэгээд би яг тэр үед стандарттай бас жоохон тийм пүнжин муу тааж болохгүй яалаад байна гэхгүй нэг юм. Мэйлийн ажилтаа болсон. Тэгээ би нэг уурлаад би ерөөсөө бичихгүй тий. Би сонирч чинь гарлаа гэж. Тэгээд гэртээ ирээд би ажилмаар гоо би бүгд цохирлоо дийлхээ болсон. Тэгсэн чинь манаа хүн би ч гэсэн яг тэгж юм. Би өнөөдөр ингээд ажил дээр очиж бас айгүй онцгүй тий. Муухай хүнд мэдрэмж төрсэн. Хойло хайх уу гэж төр шинөө. Тэгээд хаяа л та гэж нэр болох юм уу гэсэн чинь болноо. Тэ одоо явах гэж хойд эрдэнэ тэ явна. Хүү чигдгиймүү хэзээ явах гэж маргааш өглөө явна. Тэгэл хоёул ажилласаа тарж ирэл. Тэгэл маргааш өглөө микро автан цугаар хүүхдээ тэрэл өдрө явд. Тэ тэр чигтэй юу? Тэ тэр чигтэй. Аа ямар сэний.
Тий, маргааш өглөө нь ажилдаа очих хэрэгтэй хүмүүс чинь орой орой хаал хэдэн гэж ярьж байгаа. Тэгэл ерөөсөө юу ч баруг билдэггүй тэгэл хурцнараа аваад бүхтэй тэмрээл нэг хөгжимтэй нөгөө хөгжимгүй ч ирэл. Тэгэл Эрдэнэ рүү манай мөн чинь өөрөө Эрдэнэх булганы талаа тэгээ хоёрдугаар гэр бүл нэрдэг. Тэгээ манай хадам ээж Эрдэнэд байсан. Тэгэл шууд хадам ээж дээр очиод хоёлаа тэнд нэг өглөө Эрдэнэд буугаа. Тэгээ ерөөсөө Эрдэнэ мөрөнд яг үлдчихэж байгаа. Өмнөнийх ажиллаа нэг чулуун чимэгтэй ярилцсан гэж ойлгож байна. Тэрнээс өөрөө сайн мэдхгүй. Тэгээ анх ч төөрч мөрөө зүйл юм аа. Тэгээ Эрдэнэд очиод Эрдэнэд төвч 4 жил амьдарсан шүү дээ. Тэгээ та буцаад Эрдэнэд очиод тайлшраад бич өсөлтөй болсноо. Чи Эрдэнэд очиод бас аягүй хөөрхөн битүүш бас хаад байгаад. Эрдэнэд очиод эхний нэг 2 сар 3 сар ирсэн ажилгүй байна гэж хэлсэн шүү дээ. Тэгээд ажилтаа олохын тулд сая нөгөө анхны 5 газар болоо Эрдэнэ төвлөрүүдэд л өөрсдөө намтарч бүх анкеттэй бүх юм өгөөл. Тэгээд үлээгээд идэг ажил байхгүй, цаг дарам аргач хүлээж авахгүй. Тэгээд бас нөгөө сэтгүүлч эмоц хөдлөд юм аа тэг хайж болохгүй. Бас тэр орон нутгач очихаар таалагдахгүй асуудлууд гарна. Хүүхдийн хоолны одоо юу мөнгө тарифыг хассан. Тэгээд хүүхдүүд нөгөө өдөрт маш бага хоол иж ингээл. Тэгээд би нөөрэ хүүхэд өлсөд ирэх нь гайхаад. Тэг хүүч чад цэцэрлэг дээр нь очиад нөгөө хоолных нь орцоодыг харсан чинь одоо хоолных нь өөрчлөсөн тэр юунуудыг харсан. Нэрнүүдийг харсан чинь айгүй өрөөдмөр өглөөний цан дээр юу юу ч байна. Боо талах гэсэн өдрийн цан дээр ахшаасан будаа шарсан хайрсан талах малах шиг юм ачаа ачаа юм. Тэг би бүр яа ингэж байгаа гэсэн чинь хүүхдийн хоолны мөнгөний төсвийг хастаа. Засаг яа одоо цаг гаргасан юм уу яасан. Тэгээ би ингэж Эрдэнэд хамгийн анх нэг аянг буулгасан нэг нийтлэл бичижсэн. Болжмрын чинийхэн бор хоолоодноос юугаар харамлаа гэх та нар амар ширүү. Тэг хүүхдүүд өлсөж чинь тий танаа төсөв ингэж энэ хүүхдүүд өлсөд ийм зэрлийн юм нялх жижигхэн болжмрынхын чинь тий тийм хин жижигхэн бор хоолоодноос та нар хаслаа хаслаа гэж баяжлаа юу шахуулч тий би юм уу бичээ. Тэгээд ирсэн чинь нөгөө хүлээж авахгүй байсан гэж дараа маруу нар чинь дуудаад намайг чинь зүгээр тэр миний нийтлэл зориулж хөвлийн баг хурал мөрлөсөнсаад тэгээ яг нөгөө нэг яаж хийж хүлээж авах гэж эхлээд би гайхаадсан чинь сүр бодоодсан чинь нөгөө чинь одоо ч ихний тимшний тим социализм өнөрт очиж та тийм социалист маягийн юм юм дотор явж идэг тийм тэгээ тийм болохоор их тийм огцом чанга хурц айхтар ширүүн хурц шүүмжлэлээр дуурсан гэж баг амтчихсан. Тэгэл засаг дарга одоо юу яагаад одоо хамтарч ажиллая ажиллая юу баг үлдээ гэрээ юм. Гэтэл их сайн он тасаа давлагдвэ гэдэг одоо дарга үсэ. Хоёр үлдлүүдаа. Тэгээд яг өсвөлдө танилцаад хамтраа ажиллаад тэгэхээр их сайхан юм аа. Эцэг хүн шиг сайхан хүн бисэн. Тэгээ миний хамгийн анхны өсгөн шүн гэдэг номыг гаргах дэмжлэгийг өөрөөсөө гаргаж ирчихсэн шүү өөртөө. Я одоо миний одоо уран зохиол хөлт тавих бас хамгийн анхны дэмжлэгийг гаргаж өгч ирсэн тийм учраас баярлалаа. Яа тэгэхээр нөгөө би бас нөгөө тэр хүний хүний ажил одоо тий ажлыг нь одоо сурчлаад бас тэр нөгөө хэсэг дарын хамгийн газартаа хамтраад гэрээт түүч маягаар ингээд нөгөө төвийн хөвлөлүүдийг тэр одоо Орхан аймгаас мэдээлж энэ мэдээллүүдийг бэлтгэж явуулсан. Тэрний цалин хөлс шагнал бол хамгийн анх номоо хийж ирсэн. Маск бүх урамтай. Тэгээ тэр үед манай нөхөр бас юу яагаад нөгөө кичиг бай биш нөгөө CV нүүд нь ингээд явсаар агаад тэр үед нөгөө аймгийн телевизийн захирлын сонгон шалгуулалтанд ороод буруу үнэ өсөлтөө тэгээд манай хүн захирлаар нь томилогдчих. Тэр чинь бүү баяр болж байсан. Тийм манай хүн чинь 4 жил телевизийн захирлаар би эсвэл дараа эдэнцэг бичээр ажиллаж байгаа. Тэгээд дарамарч буусан бидч гэртээ ирсэн. Тэгээд тийм ажиллахдаа бас зүгээр байгаагүй нөгөө гаа үзтэнгээд Эрдэнэтийн хамгийн анхны одоо сэтгэл сурвалжлагч бэлтгэх дугуйланд би чинь бас өөрөө хуваараа ажиллаулаад айгүй урамтай хүүхдүүд төхөөх одоо ч наа багшаа багшаа гэдэг хүүхдүүд дэлхийгээр нэг байж байгаа шүү дээ. Тэгээд чинь сурчсан хүүхдүүд бүгд тэ зарим нь гоё сэтгэл хөдлөлтөөр болсон. Зарим нь орс морс бас бүр улаан мэдээ сэтгэл хөдлөлтөөр болсон яваад байлаа шүү. Ер нь бол сэтгэл байл хүн одоо ямар ч га холын зайнаас юм хийж чадна л та. Тэгээд яг гацшаа гарснаас хойш яг фейсбүүкээр одоо дамжуулаад нэлээ олон одоо цуврал нийтлүүлсэн. Тэгээд тэр нь юу вэ гэхээр
маш олон жил одоо арчлалснаас хойш одоо учнаа тэрнээс ч өмнө бас явдаг бас манай даруунаар дэлхийн хөгжингөө орнуудаар маш их явлаа. Яаж юм тэр тусгал судалж байна аа гэв тээ. Ийм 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 одоо Монголоо явах гэж явж байна гэх. Тэгээд ингэ бүгэн групп явна амар спорт гардаг. Тэгээд маш олон хүн явдаг. Тэдний ууж идэх зугаал цингэх. Тэгээд нисэх зардал маргалчнээ ч тэр бүгэн болсон юм. Тэгээд тэр бүхний хариуд өнөөдөр Монголд юу ирсэн бэ гэх юм бол өндөр байшингууд ирсэн байна. Тэгээд гадны одоо соёлт үйлчлэгээний одоо хилтрүүд их орж ирсэн байна. Тэгээд хамгийн гол юм нь ирээгүй байх гэж би гадшаа гарснаас хойш харсан амьдарсан дотроо одоо мэдгүй юм билээ. Тэгээд юу ирээгүй байна гэхээр хүн хүний дотоод нөгөө харилцаа дотоод одоо өөрөө өөрийгөө одоо бие хүн те нийгмийн нэгч гэдэг утгаа тэр дотоод хариуцлага нийгэмд хандах хариуцлагын тухай тийм одоо үзэл санаа гэрээс хинч зөөж очираагүй юм байна гэдгийг олж хараад тэгээд тэр чиглэлээр маш их одоо олон жил одоо 3 жил гэж чинь ер нь бол нэг хэсэг 7 хоногт нэг бичдэг гэсэн сүүлийн үед бас сард нэг хоёр бичдэг болчихлоо. Тэгээд одоо энэ хүмүүсийн харилцааны соёлын талаар тэр үедээ одоо зам дээрх одоо манай монголч ингээд гараал бүүн төвчрээ бүү стресс бүүн хараал хэрүүл тэ гэрээсээ инээж гараал тэгэл нэг машин цугаал замд оронгуудаа буу уу гэж ажилдаа очдог. Тэр ийм хачин юм яагаад байгаа байхгүй юу? Хүн хүний хандлагууд байгаа. Би энэ хандлагаа бол үйл хөдлөж байгаа байдлууд тэгээд нэг нийгэм дотор зэрэгцэн ухаалгаар нөө зэрэгцэн орших чадвар томог байгаа. Тэгсэн дэ хувь хүний бодлоо дотоод боловсролтой танилцаж сэтгэл зүйн боловсрол. Тэгээд тэр бүхэнд хэрэгтэй байж магадгүй гэдэг утгаараа замын соёлын тухай одоо жолооч нарын хоорондоо харилцаж байгаа. Энд бол ерөөсө хэрвээ гэрээсээ уурж гэх юм бол зам дээр гараад таньшрал энийг явахаар тэгж их гоё жолооч нарын энэ бүхэн сэтгэлтэй ханддаг. Сигнал ерөөсө дуугархгүй байх тий. Өдрийн дагаад сигнал дуугархгүй. Тэгээ хэрвээ сигнал мигнал дуугаруулаад одоо түргэний машин, галын машин тэрэл дохоогоо хандмуулж өмнөх хэсэж жирийн иргэд бол багтаал бол сигнал бүр амин тус үед дуугаруулж байгаа. Ер нь бол бараг сонсдгүй шүү дээ. Айн сигнал дуугархаа. Оо юу болж байна? Чи яаж ингэ таймс гэдэг. Юу болж байна? Бөмбөг дэлбэрчихсэн. Тэр бүхнийг ингээ хэрэ монголчууд маань хэрэгтэй байж магадгүй гэж нийтлүүд бас нэлээ бичиж байгаа. Дээрээс нь ингээ сүүлийн хараадхад манай монголчууд аа ингээ 40 гараад юу заацлагдаад малаар бол заацлагдчихсэн. Заацлах гэдэг чинь энэ бол ингээ тусаг сүмшнээ. Тэгээд 40 гараад юусаа ажил хийх нөхцөл боломжгүй болж байгаа. Нийгэм нь өөрөө хийж чадчих байгаа байхгүй юу? 35-аас дээш насны хүн ажилгүй болчихжээ, тий. За, тэгэн гутаа нас тогтцоод хөвшөө авгаа, мавгаа нэг тийм хандлагууд өгнөх ха. Сөрөг хандлагууд одоо та ерөөсөө шууд хөвшин одоо өглөө хүлээгээд зүгтээ насыг барах тийм насанд хүртлээ тийм учраас одоо ингээд ер нь бол тэр залуус тэлгээ болж байгаа тийм хандлага их явдаг. Тэгээд нэг жоохон юм дарамж хайлтсан хандлага үүсгээд авгаа мовгаа гэж хэлээ. Тэгээд энэ бүхний ингээ хараад энд ирээд ингээ харсан чи уучлаарай. 75-тай, 80-тай ингээ эмээ өвгөнөр бүгд гонхож байна. Тавчин гоё. Тэр нь одоо манай хаан шиг юм эрот хөтлөө үндсүү биш л те. Маш гоё юм итэхтэй, маш их юм амьдралын баяр баясгалантай. Тэрс өхөн гэдэг тухай өчнөхөн ч бод хэр хүний нүдэнд харсан даалга. Би хөгшин хүн шүү гэж тэг мэдрэмжийг хэрвээ тийм хүлээж авах юм бол томддог. Тийм юм байгаад байгаа байхгүй юу? Тэг манайхан хөгшин Европ гэтэр гэж их муудлаг. Уу яг хөгшин хүн настай хүмүүс нэг өндөр наслаад гэж болох гэж ханддаг гэж магадгүй. Үгүй мэлээ. Энд чинь өөрөө ингээд айл одоо ахмад настай хүмүүс нийгэмд маш их хэрэгтэй байна. Олон нийтийн ажлуудад сайн дураараа маш их оролцож байна. Тусламжийн газруудад ажиллаж байна. Тэгэл хаан л ерөөсөө өдөр тутмын юм гоё одоо яармгууд гарч ийн сар болгоны гоё тамаахтай тэр болгон дээр ингээд өдрлөг мөдрлөг арга хэмжээнд хэрэгтэй дүүрэн юм эмээ өгөн айгүй хөөхөн тэгээл тэр өмсөн зүүцэн байгаа манай хашиг том том аймаг санджгнууд ингээд байгаа маалга өсөөл пүүз өмсөөл тээ биеинд амархан юм гоё битээх юм залуулаг айгүй үтхий хөөх хатлал өс мөсөө олсон охин шиг босволчаал тэгээл хөөхөн хоорондоо хөтөлцөөл хэрэгтэй юусоо 50 гараал 60 гараал болзоо молзоонд яваал тэгэл ерөөсө 70 80 гараад ерөөсө би үүнийг ингээд хөөхөн кафед орсон гэж ширтэл цэн цэл ай юу хөөхөн байгаа байхгүй юу. Тэгээ тийм залуу сэтгэлгээ бид нэр ингээд монголчуудаа бас өгөхгүй бол нөө цөөхөн хүн амтай. Тэгээ ажиллах боловсон учраас маш бага үлдчихэд байгаа. Тэр тохиолдол ингээд ийд нөгөө нэг жагсаж яваа идэр насаа тийм ингээд
хөгшчүүдийн тоонд оруулаад ус нь хүртэл яг тэрийг ингээд баатлаад өгсөн байгаа байхгүй. Тэгээ энийг ингээд эсэргүүцээд бас энэ талын чиглэлийн хэлбэр бас хийж байгаа. Тэгээ аюул хандлага авчихсан шүү дээ. Хөөхөөс аюул дуртай. Тэгээ энэ чинь уншаад ингээд амьдрал хэл төрлөө хүү би залуу байгаа юм байна тийм хүү юу гэсэн үг юм бэ 40 настай юу гэсэн үг юм 30 настай юу гэсэн ид жинхэнэ мандаж авах гэсэн зэрэг одоо тийм хурцангуу бас өөр болоод байгаа шиг харагдаад тийм эерэг чиглэлийн юмнуудыг монголчуудаа их төвсөж өгсөн. За дээрэс нь ингээд сургуулийн боловсролын одоо харилцаанууд боловсролын салбарууд юм тийм сахил багш нар одоо ямар байна хүүхдүүд ямар байна. Манайхан болохоор нэг захирал гээд энэ гутныг өрөөнд суудаг. Аха. Болоо нэг хэлтэй явсан. Бүгдээрээ тий, бүгдээрээ амар хотоос ингэ сүртэж чаддаг. Тэгм чи энд болохоор өөр вэ. Захирал ингэ өглөө болгон сургуулийнхаа үүднээс бүх хөвгөлтэйг мэдлээд болчихж байна. Яг хаа энэ талаар бас нэг нийтлэл бичижсэн чинь нэг эмгтээ айгүйх ууралсан. Аха. Манай сургууль 7-800 хөвгөлтэй. Тэр 7-800 хөвгөлтэй чи би мэдлэлж чадахгүй маахгүй нэлээ ууралсан. Аха. Гэтэл энд бол бүр илүү шүү дээ тийм нэг сургуульчин дор айх юм хөөхтэй. Тэгэхээр захирал ерөөсөө өглөө тэгчээл ихлэх хонхд ууртал бүгднтэй нь гадаа үүдэн дээр зогсож байхад нэг хүн ч нэг хаалгаар сууж орно шүү дээ. Нэг байгууллагын. Тэгээ бүгднтэй нь мэдлэг хамгийн сонирхолтой бүгдийнх нь нэрийг мэддэг. Бүрс бол харахмаар байсан. Тэгээ манай охин энэ ч Леонардо да Винчигийн нэг сургууль коллежид орсон. Тэр анхаад байсан. Энэ сургууль сурж байгаа хоёр дахь Монгол хүүхдийн сургуулийн түүхэн сурж байгаа хоёр Монгол хүүхдээ. Тэгээд манай охин нэг ч орохсон тахилын бүр өөрөө хөтлөж яваад наттай хамт дагуулаа бүх англи хэл мэд танилцуулаад хүмүүстээ танилцуулж бүр аягүй хөөрхөн. Би тэгээд ихгүй эхлээ гайхаад энэ одоо яагаад ингэж хандаад байгаа юм бол энэ сургуулийн оноо моноо нь өндөрөөс болохоор ингэж байгаа юм бол болохоор би амар том том юм бодоодсэн чинь угаасаа л ажиллах хэрэг юм байл шээ. Тэгээд дараа нь хэд хоногийн дараа манай охин ээжээстээ өнөөдөр амар гоё юм болоод яасан гэсэн чинь манай сургуулийн цахим өглөө үүдэн дээр хүлээж зогсон таа гэсэн чинь намайг очсон чинь бүр ингээд өөдөс ингээд өсөрч гарч ирсэн. Дин сюрприз гэсэн юм ээ. Тэгээд юу ба цагтлаа яасан бэ гэсэн чинь тэрийг хараа гэсэн чинь нөгөө тэр нөгөө хүүхдүүдийн нөгөө тэр сургууль сурж байгаа хүүхдүүдийн өнцнийх нь тогнууд ингээд өлгцсэн гэдэг. Аа Тэндээ нэг Монголын талбай байсан гэсэн юм. Аа яа хөөхий. Ахад зориулаад, хамгийн манай ахад зориулаад тийм Монголын талбай өлгцөн. Тэгээд бүр өнгөж өсөж гарсан. Сүхтхий, сагнаа, тэрийг хараа гэж ингэ. Тэгээд манай өнцөд дагаа баярлцсан. Тэгээд ерөөхдөө ийм гоё хандлагууд байдаг байхгүй юу? Иймэрхүү ингэж ялгаанууд бас чад. Ер нь бид нар чинь ингэж бүгдээрэл адилхан зүр царай, адилхан биед хувирч төрчгөл юугаараа илүү гэж те. Ахсах хүн одоо тэ бүх юм чинь одоо шал өөр байхгүй яг насыг өндлөх болно л доо. Гэтэл энэ ингээ хараад хад юугаараа илүү гэж би үүдээс томогтгүй. Нэг өрөө цууж байгаагаараа илүү юм уу те. Тэр хүний ажил бол ажиллаа л хийх байхгүй. Тэгээ энэ хүмүүс чинь ажил гэж хамдаад байдаг. А манайхан болохоор альбом тушаал гэж хамдаад. Ялгаа байна л да. Альбом тушаал гэж нэгдүгээр насны юм биш. Тэгээ энд нэг юм анзаарахад тэгээ хуу хүний өнлөмжүүд, хүүхдийн өнлөмжүүд өөрөө өөрийгөө өндөрч хайх. Тэр одоо өөрийгөө өндөрч тавих тэр өнлөмжүүд манайх муугаа очих хэрүүл цодоо үл ойлголцол тий банкын бухимдал уцаар төгшөр төрдгийм байна гэсэн үг батлаа. Бас нэг хэсэг чинь би блог блогчдаг байх юм нэлийн ширүүн бас яаг уучлаач уургаад амар юм хэвчтэйгээ бичдэг байлаа. Тэндээ нам ман үтнэ тэгэл. Тэгэл одоо ингээд хараад хад баг ямар ч уурлах шаардлагагүй юм болоод байгаа. Аа яг тийм доктороо байгаад байсан бол магадгүй уурлах явчихлаа. Уурлах юм ямар шаардлагагүй хөнхөө ингээ шийтгэл юм дэс юм байх л тээ бас суралцчих штэ хүн чинь тээ тийм штэ тэгээ тийм тайван хүн чинь бас айж очих нь бага үү хүмүүс болохоор нэг тайван байх тусам л их очинтой бол үгүй юм бэ бухимдалтай стресстэй хүн чинь ингээ тесрэхэд билүү учраас байнга юм чичиргээтэй ингээ ингээ чочч мочдөг тээ эсвэл дүрс хийж дадарч мадардаг юм тэрэг биш штэ аа тэгээ тийм тайван нөхцөд эн тийм пимпанк аль чимээ гаргаж байгаа гайхаад юу дуугарч юу гэсэн шүү тоосоод байгаа тийм яриад ингээд өнгөрчдөг юм тийм бай. Тийм тэрнээс гадна нэгэн хэлийн гадаа байгаа юм чинь анх ирээд нэг ажиглагдсан зүйл бол юу гэхээр гадаадд байгаа монгол хүүхдүүд хэлээ мэдгүй бай. Ерөөдөө ээж аав нь монгол байдаг. Айлд орохоор хоорондоо тухайн орныхоо германч, германы хэлээр тийм герман хэлээр Франц ч юм уу, Герман хэлээр ингээл яриад
Эйлгэрөө бас тэр жижигхан хэлбэрээр ингэж яриад. Ингээд хараад хахад монгол хэлээ мэдэхгүй байгаад байгаа. Тэгээ энэ асуудал эдрийг би бодоод энэ тийчээ байгаа юм чи энэ чиглэлээр ядаж өөрөө хотынхонд тий юм хийхээс ингээд. Тэгээд одоо нэг юм монгол гэртэй болё бид нар бас дундаа гэрээ байдаг яг номад тий маягаараа гэрээ ягаад гоё дэлгээ тэгээд үнхийнхээ монгол хүүхдүүдтэй сайхан монгол хэл соёлоосоо заяа. Тэгээд хотынхныхоо дэмжлэгийг авсан. Тгээ байж байгаа. Дээрээс нь манай нөхөр битүүр бас ирсэнээс хойш бас зүгээр байгаа би. Польш явлаа. Бельг явлаа. Германд 2 удаа явлаа. Адаас нь Швед явсан баталгаа. Тэгээд нөгөө уран бүтээлийн үйлчлэгүүд хийж явж байгаа. Тэр нь болохоор яруу найр яг цэвэр уран зохиолынхоо чиглэлээр уран зохиолынхоо одоо манай анжаа урлаг солилцол дуу өвчм тий сайхан дуулаад одоо тэрээр ингэж бидээр Монгол анх үүсгэжсэн мэдрэмжийн үйлчлэг нэг юм үйлчлэг хийгээ явуулсан. Тэрийг уламжлал болгосон. Энцээ ярээд нэлээ олон газараар яваад хийцсэн байж байгаа. Тэрийг хийгээд хүмүүс яг яруу найргийн юм уран зохиол үйлчлэгч байгаа хаан хүлээж авсан. Гэтэ яг тэр арга хэмжээг дууссаны ард ингээд бүгд ингээд бүр ингээд өөр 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 чадахгүй байхгүй. Тийм уран зохиол тий яруу найр гэдэг чинь яг ингээд амьдрал ямар яруу тод ямар сайн. Тэгээ хүн чинь нөгөө нэг юм ярилцах юм юу готмог байдаг юм шиг байна. Ил тод ил цагаан ингээд хамаг юмаа дэлгээд ярилцах тийм хижээл тутагдчихдаг юм аа. Тэгээд ингээд бүр одоо Германд явж байхад нэг хүүхэн би өгүүлэг авчихсан чинь тайзны урд тал очоод бүр ингээд хингэн тал уйлаад сүүл найзад болсон л тоо. Тэр уйлаад гисэн чинь хажуулсан сул дэвсэн чаад болооч. Уйлаад хэмсэн би тайзан дээр уншиж байгаа юм сонсгодод байна. Тэгээд ингээд уйлал гэж уйлаад айгуу санаа. Тэгээд ингээд нүднийхээ болонгаар хаарчаал хөөргөө амт ингээд би нөгөөдөө уншсан. Бүр хингэл хөөдөөс сүлд айгуу хөөр. Дугаа болохгүй ястаа энэ хүн чи би яах юм бэ өөрийгөө. Би зогсож чадахгүй байна шүү дээ. Тэгээд гих мэт ингээд яг нэг яг ингээд өгүүлгээ тэ шүтгүүдээ ингээд уншаа явж манай монголчууд ямар их бэлтгэрсэн ямар их хамсаар Яг гоо. Ялангуяа яруу найраг уран зохиолоор ямар их цангацсан байж юм бэ гэдгийг мэдэрдэг. Тэгээд арга хэмжээ болгоны дараа уулт үйлчлэг болгоны дараа маш гоё юм сэтгэлд үлддэг. Тэгээд ер нь их гоё найс нартай болж үлддэг. Бид нар ч нөгөө хинт ч гэсэн өөрөө өөртөө төстэй хүн ч хүнийг тэр төстэй өртөнцийг ярьж хайдаг хэлдэг. Дотроо тохоо гэж нэг нээлттэй тэр өртөнцийг хайж байдаг. Үргэлж юм бүгдэрсэн. Эсвэл гадныхны дунд байсаар дотоод тэгээ Монголоор ярьдаг шиг илэрхийлж чадахгүй ч гэдэг юм уу эсвэл яг нэг манайхан ч нэг бурхан төрсэн газар оо хүндгүү гэхчээр байгаа газрынхаа монголчууд яг ч юм бив энэ дээр нэг юм татаа бас хандаад байсан юм хандлагууд байгаа гэдэг ч таа систем айн ингээд тийм болохоор юм гоё нээлттэй бол чадахгүй хүмүүс ингээд очиод шал өөр ертөнцөөс очиод нөгөө унган төрлөх монгол ахуй зан заншил дээрээс нь тэр хилээр нь тэгээд тэр нөгөө нэг оо уран зохиолыг тэгээд яриад дэлгэрүүлээд хүргээд тэгээд харилцаад ингээд бодлоод ирэхээр айгүй өөр болдог. Энэ нөгөө нэг хүний сэтгэлийг оо хөглөх хэлбэр багт маш хөглөгддөг. Зарим нь урам ороо шүлэг бичиж байгаа нэг хүү дуу юм. Гэрнэ байна. Ааха. Ийм хүмүүс хийгээд яваалаа. Шинэ нүдээр харж байгаа болохоор одоохондоо 1 2 3 жил би бас бодоод байгаа хэрэг. Одоо ингээд цоошин нүдээр харж байгаа учраас би яваалаа ингээд басаад тэртэйгээ уусаад эн ертөнцийн ертөнцийн байдаг юм шиг тийм болчих. Аа яг үнэ. Гэдэг утгаараа цоошин байгаа дээр энэ мэдрэмжүүдийн баяр ясантайгаар хүлээж авч байгаа дээрээ ингээд хүмүүст монголчуудаа хүргэхээс юм. Тэр мэдрэмжийг нь олж байгаа юм. Бүдгэрэх гээд байна. Нэр яг үнэ. Яг таны хэлсэн үнэ. Яг хүмүүсээс яг тэгж ярьд юм билэ. Анх яг тэгж хүлээж аваад ингээд бүх зүйл шин садан байх үедээ энэ хөөх энэ тийм гэж бүх соёлоод дээр ингээд шокнд орж агаад тэгээд ингээд удах тусмаа эсвэл нөгөө нэг яг нөгөө тэр орныхаа хүмүүсээ та жишээлбэл энд нөгөө Швед өдрөөгөө ингээд орсныхаа дараа ингээд тэр мөр нь мартагдаад тэр нөгөө сэтгэл хөдлөл нь хүртэл байхгүй болоо за гэд ингээд орчихдаг гэд тэгж яриад тийм билэ шүү дээ. Ер нь бол одоо чинь гудамжинд би лаа уурлаа хэрэлдэж байгаа юм дээрээс огт хааллахгүй. Ямар ч тохиолдолд бүр ямар ч дургуй байсан тэр үйлчлэгний ажилтнууд бол муухай харсан гэж аахгүй тийм. Ямар ч тохиолдолд заавал мэдлэн тэгээ заавал баяртай баялаа гэж хэлнэ. Тэгээ энэ мен чинь сүйдээ ингээд бидний бас нөгөө амьдралын нөгөө нэгэн хэвэн бодоод ирэхээр тэгээ би энэ тухай бичиж гэж аяг бодож ирсэн юм одоо бичиж боцоороо бичихгүй өнгөрчлөө. Одоо бичиж гэхээр яг тэр нүдэрээ бас харж бичих болчих юм байна л та.
Яг тэр баян хэрэглэдэг юм аа сүртэй шүү дээ тий. Угасаа л байдаг юм гэл тий. Наадхан хэрэглэжтэй хэрэглэх хүн болгоно мэддэг нь би болоод. Аа. Миний бичснээр юм үзээгүй юм шиг болчихно орчим шиг л дээ. Нэг тийм юмнууд бас одоо бас ингээ хараад хад бас өөрөө бас уус ноцтой болчиход байгаа шүү. Буруу жил гэж баг хацсан юм шиг. Бас нэг уцаар ярьж байгаа одоо хандлагууд хүртэл айгүй өөр байдаг байх ба анх ярээд харж байгаа уцаар хүмүүс ерөөсөө байна уу тэр байна гэж нэрээ хэлээд авдаг. Аа цаа залгсан хүн болохоор сайн байна уу би тэр байна. Тэгээд ерөөсө шууд зорилгоо хэлдэг. Аа тийм учраас энэ нэг цагийн хэмнэл юм байна. Яг гоо. Тэгээд чи бүгд төлбөртэй болсон тийм учраас хууч нар шиг 77 ам яриад байдаг юм да. Аа манайхан болохоор тий чи хэм бэ? Өөрө хэм бэ? Энтэй ярьчаа. Өөрө энтэй ярьчаа гэдэг нь байгаад. Энд болохоор тийг юм байна. Би тэр байна. Чимтэй ярьсан байгаад уушлараа та дугаар андуурсан. Аа тийм үү. Эсвэл уушлараа тий би дугаар андуурсан. Таны цагийг өөрсөн уушлараа гэдэг ингээд тавьчихж байгаа байхгүй юу? Энд юмсан уцаар дими балаа юм ярьсан. Ямар ч ойлгомжгүй байхгүй. Надад бол энэ айгу таарад байгаа. Би угаасаа уцаар явлаа. Ийм харуул. Олон үнтэй олон жил онлайнаар харилцлаа. Чат надад бичгтэй бол айгу сайн бичлээ. Яг ингэ шууд ингэ уцмуцаар ярихаар ингэ дими тээ оо юу шал дими одтын шаасаа юу гэж юм бэ юу гэж юм чичих юм одоо ингэ утгагүй байдаг байхгүй тэрний орондоо шууд уулзаад ингэ чихээр уулзсан шиг ингэ дада дада гэж ярьсан гоё байдаг байхгүй тийм болохоор миний хувьд бол таа байхгүй би ч цаг маг байна гэж ягаад чинээсээ сурсан хар нэлтэй л оо цагаас хажим тухай уухын тулд баг амиа өхөөс бутахгүй гүйдэг сэтгэл оо тагаас хоцрохгүй гэж хизээний тэгээд сурцсан. Тийм болохоор тэр мэр ингээ бүх юмнууд нь айтайхан таарад байгаа шүү дээ. Цаг мага барьдаг. Хизээний сурцсан болохоор түүхтэй юм аа. Барьдгүй хүмүүс бол нэгэн түүхтэй. Одоо л нэг нөгөө хөлөө олно гэдэг шүү тий. Одоо л нэг хөлөө олоод бас энэ хүний нэг хөлөө олох гэж шүү. Одоо хүмүүсийг танихад идэх шүү. Алтан оноо, зовлон жаргал тэгэл ер нь маш химиг туулаа маш богино хугацаанд ер нь хитэн дээр сургуулсны дайтай маш хим туулсан одоо ингээ харахад хоёулагийн бүр харцсан тогтсон гэдэг юм. Бүгний юм хуучин чи бүр ерөөсөө юун дээр тогтхгүй юм шилэн хөдөлчихээ тийш хараад гүйлдэл хийх юм. Сандраал гүйлдэл боцорсон л уусууд тэгээд хоцорчих гоо ингээл буудчих гоо гэж ингээл юм. Шээс нь гоцчих юм шиг ингээл байж байгаа гэдэг юм. Одоо бүр амгалан тайван бодоод ингээ тогтсон. Тэгээд одоо л хоёлаа яг ингээд юм барьж авъя гэж тэгээд шүлэг яруу найргууда одоо манай онцгой гоё шүлэгчтэй шинэ номдэрээ сууж юм би бас нэг шинэ номдэр сууж юм тэгээ ерөнхийдөө яг онлайнаар байнга одоо фэйсбүүктээ холбогдчихэдэг уншчихэдэг тэр найз нартаа баярлаа гэж хэлмээрээ манай одоо миний одоо найз нартаа фэйсбүүк найзсан шиг гоё үнэн ч олон жил багж байгаа тэгээд миний бүр зан аран шиг аялал мэддэг болсон уурч муурлангуут яаж агаад таач мэддэг болчих. Тэгээд наад чинь тэгээд нэг хэсэг хэсгэнж байгаа болчих. Өөр хил өдргээ бүр нэг хамаасаа цааташ өдр болчихсон. Тийм дандаа хүмүүс өдөг. Тэдний ха урмаар л юу нэг айгүйх амьдэрч. Аа тэгээд тэдний ха бас их гоё идэ санаануудыг одоо амьдралд ажил болгож, ажил хэрэг болгож явж байгаа. Тэр өдөр тутам уулздаг ч гэсэн яа тийм найз таа. Маш олон хүн байгаа л да. Тэгээд бүгдэр өргөлж баярлж явдаг шүү гэж хэлмээр байна. Бас их дээрш одоо хүний газар байгаа юм гээд гоё гоё ном илгээд ирэхлүүлнэ. Тэгээ өнөөдөр гэхэд бас ийм гоё бэлэг өглөө шүн манаа шууд ингээ хайрца сансргуул шалгаад ийм гоё бэлэг аа би бүр цохочоод баярлаа. Оо ямар гоё аа за. Өглөө асаад айгу яс төртөгөр би гэрээ барьцгаасан бид нар. Аа за. Тэгээ бэрэ дотор нь ингээ арцаа уугуулаа тий. Бүгдээр гэр бүлээр таарч сууж аюу их юм ястдаг. Яг Монгол гисгэр нөгөө наад гэдэг брендин гэр юм бэ. Тий, манад байгаа. Тэгээд би нөгөө нэг хизээ хэлээ. 9 сард билүү? 10 сард ч билүү нэг юу юм. Аа. Хизээ чамд монголчуудын чөлөө FM нэг радио гэдэг чинь тий. Тэрэнд нэг юугаар ярьслаа наадынхан ярьслаг үгчсэн өглөө хар өрөөсөрсөн. Тэрэнд нь хүн байхгүй болохоор би нөгөө хөтлөгчийг нь таньдаг. Тэгэх юм баг хоёроос хүмүүс асуулт асуух гэх юм би өргөдөөд хороод махан удаа өнөө асуух гэж хэлсэн зарим тэр юу яагаад надад талархаж байна гэж тэгээд энийг ирүүлсэн. Ийм байна. Гур сайн ингээ барьлаа. Тэг манай хүмүүс сэтгэл нь хөдлөөд. Энийг яа дээр рекламч чинь хөөх юм. Яа мөнгө хөөх юм блэ. Та талхуудыг нөхсөрсөн юм аа?
Тарилга ирээгүй. Одоо тийч тарилга наавнда. Аха. Би тэгтээ өөрөө хийчихнэ. Болчмоор эсвэл. Хэвээр хөөх юм байлээ тий. Араараа юм их аюултай. Энд тэгээд яг Монгол гэрээг барих бүх зарчмаар баригдчихин тий. Шалгаа усахаас эхлээд манай хүмүүс хөлн гоочд бөөм баяр болсон. За ингээл гэр барихаар ингэдэгтэй гэж хөөх юм нэг хамбуд урсамжаа яриад. Тийм гоё юм брендинг гэр бэлгэлсэн тэр FM бүтээгч найз да. Бас наад брендийнхэн да тий. Ийм гоё гэрээр бидрийг ингэж тэгээ ядаж нөхөрчсэн гоё хараад ингээ гоё таашаалтай байгаа байхгүй юу? Ийм гоё таашаал өгөөл Монгол ахыг маань санагдуулаад ингээ байж байгаа. Наад брендийнхэн та баярлалаа. Амжилт хүсье. За за баярлалаа. Тэгээ хоёрын үс аягүй дуртай. Аягүй дуртай. Яруус алхсахгүй үздэг. За баярлалаа. Ингээд өнөөдрийн маань нэвтрүүлгийн түрээд бичлэг маань дуусчихъя. А бас гэр бүлийнхэн да минь түргээрээ.